Нийслэл хэмжээний оны эхний 10 сарын байдлаар нийт 1973 удаагийн гал түмний улмаас 29 амнаас алджээ. Гал түмний шалтгааны дийлэнх нь буюу 29%-ийг ил задраа үнс нормоо хайснаас болсон байна. Тиймээс гэр хорооллын иргэдэд гал түмнээс үрчэн сэргийлэх талаар мэдлэг ойлголтыг өгөх шаардлагатай байгаа юм а. Нийслэл гарч байгаа нийт гал түмний 22%-ийг пишн 101 гэмтлээс болж гарсан гал түмэр эзэлж байна. Мөн 15% нь цахилгаан ашиглалтын буруугаас болжээ. Тиймээс онцгой байдлын байгууллагаас гэр хорооллын иргэдэд гал түмрээс үрссэн сэргийлэх талаар мэдлэг ойлголт өгөх үдрлэгийг зохион байгуулж эхэллээ. 2017 өнөөгийн одоо 10 сарын байдлаар ингээд харьцуулаад үзэхээр бол гал түмрийн тоо буурсан хэдий ч хохирол амьсаа ирсэн хүний тоо илүү гарч чадгаа. За ер нь бол энэ нэгдсэн арга хэмжээний хүрээнд манай нийслэлийн онцгой байдлын газрын нийт офицер үйлдэхүний 112 албан агч Баянзүрх дүүргийн 8 9 12 дугаар онооны айл өрх бүрээр орох юм. Бид нар бүх одоо өрхийн тоо судалгаа хүн амын тоо судалгаа гаргацсан баг. Бүр иргэнд хүрч айлд очиж ажиллая гэж онцгой байдлын ерхий газрын дарганы тушаал өдөрдөмж гарцсан байж байгаа. Гол зорилго нь бол гал түмрийн аюулын эсэслийг бууруулах, гал түмрийн аюулын улмаас амь насаа эрсдэх хүний тоог багасгах. Аль болохоор одоо гал түмрийн аюулаас хүний амь нас эрсдэхгүй байх энэ эрсдлийг багасгах зорилгоор бид хүн ажиллах гэж байна. За энэ ажлын маань гол зорилго бол ер нь иргэн таны амьдарч байгаа гэр орон сууц, далын аюулгүй байдлын энэ яриад байгаа сэрэмжлүүлэт байгаа энэ шаардлагуудыг хэр хангасан байдгийг. Таны хэрэгжилж байгаа ахуйн хэрэгсэл, цахилгаан хэрэгслүүд тийм ээ. Одоо цахилгаан хаалаач, цахилгаан хэрэгслүүд, за таны гэрт ашиглаж байгаа пишн цуух, таны одоо үнс нурмаа хийгээд одоо хадгалдаг энэ сав гих мэтлэнгийн зүйлүүдийг шалгаад иргэдэд яг газар дээр нь зөвлөмж өгөөд энийгээ засч залруулах талаас нь мэрэгжлийн энэ алба багш нар маань ингээд зөвлөө туслаад явахаараа энэ ажлын гол онцлог оршиж байгаа. Ер нь бол онцгой байдлын байгууллага галын хувьд өрсөн сэргийл хяналт шалгалт хийж одоо явахаасаа илүүтэйгээр иргэдтэй зөвлөх заах энэ тал руугаа явъя гэсэн энэ одоо гол хүрээнд ороод ирний ажлыг бол зохион байгуулахаар ингээд өнөөдөр нээлт хийж байна. Нийслэлийн хэмжээнд Баянзүрх төвөрт гал түмрийн дуудлага хамгийн их ирдэг байна. Тэр утгаараа онцгой байдлын байгууллагаас гамшгаас хамгаалах, урьдчилан сэргийлэх арга хэмжээг тус дүүргээс эхэлж байна. Цаашид дүүрэг бүрт зохион байгуулахар болжээ.